Өмнөгөө аймгийн Манлай сумын далай багийн малчин Адиа жаргал Ингэний сүв хоромгоо зарж борлуулахаар 200 гаруй километрийн цаанаас аймгийнхаа төвийг зорин иржээ. Эднийх сүүлийн 3 жил 100 гаруй тэмээ тоолуулсан 20 гаруй ингээ сааж сүүн бүтээгдэхүүн худалдаалдаг байна. Өмнөгөө малчид 1 литр ингэний хоромгийг 9-10 мянган төгрөгөөр борлуулдаг. Үнэн боломжийн учраас пот хийсэн орлого олж өрхийн орлогодоо нэмрэлдэг байна. Одоо хамгийн гол нь сумандаа сүүгээ боловсруулж худалдаалах боломж бүрдүүлэх нь чухал байгааг тэрээр ярьсан юм. Өвлийн цагт бол аргил гарна, уурын цагт бол арал итэ гарна. Тэрийг авиачад байнгын өг тогтмол өгчөөд тэгээ эргээд өөрийнхөө хэрэгцээ бүтээгдэхүүн авдаг байх юм бол бас илүү дут болно. Энэ мэтчлэн өнөөдөр малчид ингэний сүүн бүтээгдэхүүнээ тус тустай баг багаар худалдан борлуулж байна. Хэрвээ боловсруулж инновац шингээж чадах юм бол ашгаа 2-3 дахин нэмэгдүүлэх боломжтойг судалгааны үр дүн харуулж байна. Тухайлбал, шинжлэх ухааны академийн эрдэмтэд 2015 оноос хойш судалгаа хийсний үр дүнд ингэний сүү хураашуулах технологиг нэвтрүүлээд байна. Ингэний сүү эрүүл мэндийн бүтээгдэхүүн учраас зах зээлд ихээхэн үн цэнтэй байна. Эдийн засгийн хувьд онцгой ач холбогдолтой ийм бүтээгдэхүүнүүд байж болно. Бидний хувьд бол яг туршилт судалгааны ажил нь хийгдээд одоо яг зах зээлд нийлүүлэхэд бэлэн болгоод явж байгаа гэсэн үг. 2024 он хүртэл 2.5 тэрбум төгрөгийн өртгөөр ингэний сүү боловсруулах үйлдвэр арьснаар Өмнөгөө аймаг мал аж ахуй төршилсөн үйлдвэрлэлийн бүс болох эхлэл тавигдана гэж харж байна. Одоо нийт сүүнийхэн бол 10 литр сүүнээс 1 хил орчим, 800 грамаас 1 хил орчим хуурай сүү гарах. Тэр маань зарагдаад ирэх юм бол грамлагдаад бас боломжийн үнээр зарагдчих. Эргээд эдийн засгийн эргэлт нь бол 5 жилдээ багтаад одоо өртгөө нөхөд ашгаа өгөөд явах боломжтой. Эрдэмтдийн судалгааг бодит ажил хэрэг болгох томоохон эхлэлийг ийхүү Өмнөгөө аймгийнх нь тавьж байна. Хүнсхүүдэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас гаргасан мэдээллээр манай улсад жилдээ 470 мянган тонн сүү боловсруулах дотоодын нөөц байдаг байна. Гэтэл үүнийхээ ердөө 35%-ийг л ашиглаж байна. Энэ нутгийн иш хөмрийн хөтөлбөрийн хүрээнд сум болгонд энэ жижиг дунд үйлдвэрүүдийг хөгжүүлье. Ангихтэй бол энэ инновац технологиг одоо тулгуурлаж явуу гэсэн юм бодолтой. Эрдэмтдийн энэ одоо судалгаан дээр үндэслэлж яг одоо хэрэглэгчдийн гар дээр авчихвал аюул чухал байна. Тэгэхээр шинжлэх ухааны алд амжилтыг амжилт практикт нэвтрүүлэх талаар инновацид шингэсэн мэдлийн бүтээтгүй үйлдвэрлэх орн нутгийн үйлдвэрлэх талаар одоо санал санаачлах гаргаж одоо Өмнөгөө аймгийн инновац технологийн төвийг бол үн нээсэн байна. Одоо энэ ажлын брэнд бол одоо эрдэмтдийн бүтээл төрөлийг одоо арт иргэд маань одоо авах ашиглах энэ бүх нөхцөл болцоо бүрдэж байгаа гэж харж байгаа. За өнөөдрийн байдлаар Өмнөгөө аймгийн хэмжээнд дотоодын нийт бүтээгдэхүүнийн 18%-ийг хөдөө аж ахуйн салбараас бүрдүүлдэг. Одоогоор аймгийн хэмжээнд 2500 орчим жижиг дунд бизнес эрхлэгч байна. Цаашдаа за яг энэ жишгийг хэрэгжүүлж чадах юм бол дан ганц уул уурхаагаас хэт хамааралтай байдлыг халт чадна гэж аймгийн удирдлагууд болоод шинжилх ухааны байгууллагууд тооцоолж байна.